Үндэс судлаач үүр цайх. За мөн үндсэн хууль судлаач, хууль зүйн доктор Амар Жаргал нар хүрэлцэн ирээд байна. За юуны өмнө бидний урилгыг аван хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. За тэгэхээр бид чухам яагаад энэ сэдвийг өнөөдөр сонгож аваад хилцүүлэг өргөнүүлэх гэдэг байгаа тухай богино сурвалжлагыг үзээд эргээд зүйтэй болцгаая. Өнгөрсөн 2021 оны 12 дугаар сараас эхлэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг хөндөж эхэлсэн. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага хэдийд удаа төрийн байгуулалтын байнгын оронд ирсэн байна. Нэг нь үндсэн хуулийн өөрчлөлт, хоёрдугаарт хоёр танхимтай парламент болох буюу шинэ үндсэн хуулийн асуудал юм а. Улсын хурлын гишүүдийн тоог нэмэх асуудлын хувьд 1992 оны ардчилсан үндсэн хуулийг баталж байхад Монголын нийт сонгогч 1 сая байсан. Харин одоо 2.3 сая болсон. Сонгогчдын санал гээгдэж байгаатай холбогдуулан төлөөлөх чадамжийн асуудлыг сайжруулах ёстой гэж улс төрчид үзэж байна. Гэхдээ 57 гишүүн итгэл үнэмшилтэй болж өгөн барьдаг учраас одоо шууд тэдэнд орж ирнэ, тэдэнд хилцэн ингэнэ гэдэг юм бол хэлэхэд бол эрт байна. Зүгээр яг одоо улс төрийн намууд иргэний нийгмийн байгууллага эднээс тодорхой саналууд тавиад энэ саналуудыг нь тодорхой хэмжээнд хилцүүлэг хийгээд ингээд явж байгаа юм бол байгаа. Өнөөдөр бол Эрдэнэ судлаачид энэ асуудлуудаар ярьж байгаа. Гурав дахь өдөр миний ахлах хариуцсан зохион байгуулсан улс төрийн намуудын бас хилцүүлэг явуулна гэдэг. Ингээд хилцүүлгүүд бол явж байгаа. Яг одоо ингээд хуулийн төсөл дарааллалтанд ороод өргөн бариад нөгөө шаардлага мартлага хангаад ингээд явж байгаа юм бол одоохон дараа болоогүй л байна. Ямархан өөрчлөлт гол өөрчлөлтүүд гэхээр сонгуулийн тогтолцооны асуудлыг ер нь одоо тэгэхээр маш шитий аа энэ үндсэн хуулийн энэ одоогийн концепцээр бол одоо халимг буюу одоо мужиртаар профессионал тогтолцоо гэдгийг бол их тодорхой болоод заах шаардлага байна гэж үзэж байгаа. За энэ үднээс одоо халимг тогтолцоо оруулж ирэх нь зүйтэй гэдгийг бол зарчмад одоо би дэмжиж байгаа хүмүүсийн нэг байна. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд 19 засгийн газар байгуулагдсан. Нэг засгийн газар 1.3-аас 1.6 сарын настай ажилласан байна. Өөрөөр хэлбэл бодлогын залгамж халаа доктортой байдал байхгүй байгаа. Үндсэн хуулиар бол тогтолцоо тодорхой шүү дээ. Сонгуулийн мажиртаа тогтолцоо буюу улсын хурлын гишүүний ард түмэн өөрөө сонгоно. Яг гэвэл үндсэн хуулиар ард түмэн төрийн эрх барина. Төрийн эрхийг барихтаа улсын хурлын гишүүн төрөлөөрөө дамжуулж барина гэснээс биш. Ямар нэг одоо намаар дамжуулж намын одоо цагсаалтанд багтсан хүнийг улсын хурл сонгоно гэдэг зүйл залт байх байхгүй. Эргэж харах нь зүйтэй ч юм уу гэж бодох юм. Ялангуяа одоо үндсэн хууль гэж ярихаар чинь бол манаас үндсэн хуулийг парламентын сонгодог засаглалыг бүр төгс болгох тийм шаардлагатай мөн гэж би өөрөө дотор боддгийн. Өнөөдрийн жижиг мажоритар тогтолцоогоор ирэх барьж байсан хөрөнгө мөнгө олон удаа сонгогдсон нам сонгуульд ялалт байгуулдаг. Гэтэл шинээр байгуулагдсан намууд ялах болцоо байдаг үн харамсалтай тогтолцоо өнөөдөр бий болсон. Бидний хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. За нүүлс шилний төрлийг үргэлжлүүлж байна. За тэгэхээр яг сая таны үзсэнчлэн бид бүхэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт за тэр тундаа сонгуулийн тогтолцооны талаар ярилцахаар зочдөг өрөөд байгаа. За тэгэхээр өмнө нь товчхон мэдээлэл өгөхөд за Арцсан нам, Хөлмөрийн үндэсний нам, Иргэний зориг ногоо нам, за Монголын үндэсний арчилсан нам зэрэг улс төрийн 10 гаруй нам үндсэн хууль нэмэлт өөрчлөлтөд оруулах нь зөв гэсэн саналаа хөргүүлээд байгаа. За За түүчлэн улсын хурлын гишүүн дорж ханд сонгуулийг холимог тогтолцоогоор явуулах за гишүүдийн тоог нэмэгдүүлэх улсын хурлын гишүүн сайдын албан шалыг хавсран гүйцэтгэдэг болгох гих мэтчлэн за саналыг улсын хурлын дарга зандан шатарт хөргүүлээд байгаа. За тэгэхээр өнгөрсөн 30 гаруй жилийн хугацаанд 8 удаа улсын хурлын сонгуул болоход 5 удаа сонгуулийн тогтолцоог өөрчилсөн байна л да бид бүхэн. Тэгэхээр сонгуулийн хооронд тогтолцоог дур зоргоор за бодит үндслэлтэй үндслэлгүй янз бүрийн судлаачдын дунд бол байр суурь янз бүр байдаг. Тэгэхээр энэ нь өөрөө нөгөө иргэдийн арчд итгэх итгэлийг бууруулад байгаа юм биш үү? Дахиад одоо ингэж өөрчлөх гэдэг нь үү гэдэг саналд гараад байна л да. Тэгэхээр эндээс та бүхнээс яг бүгднгээс нь дунд нь яг одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр сонгуулийн тогтолцоог өөрчлөх угаасаа сонгуулийн тогтолцоог өөрчлөх үндсэн хуульд өөрчлөлт оруулахаас өөр гарчих байх шиг байна. Тэгэхээр яг одоо хийхээс өөр аргагүй байгаа юу? За би уучлаарай яг одоо төрийн эрхийг барьж байгаа. Монгол ардын намын төлөөлөлөөс асуумаар байна л да. Тэгэхээр мөгцөцөг гишүүнээс. За тэгэхээр энэ улс төрийн намуудын одоо шаардлага за мөн одоо улсын хурлын гишүүн дорч хандын өгсөн шаардлага байгаа. 100 мянган гишүүн одоо гар үсэг зураад сонгуулийн тогтолцоо болон одоо үндсэн хуулийн зарим одоо заалтуудыг өөрчлөх тухай юм шаардлага их хурлын дараа төргүүлсэн. За үүний мөрөөр одоо манай төрийн байгуулалтын байнгын орон дээр Улс төрийн намууд болоод иргэдийн сал хүсэлтийг одоо судлан үзэж сал дүгнэлт гарах ажлыг бол ажиллаж байна. За тэр ажлыг одоо миний бий болгоо одоо Нямагийн их болд за улсын хурлын гишүүн тогтсон зэрэг одоо гишүүд бол ажиллаж байна. За тэгэхээр эх барьж байгаа одоо Монгол ардын намын хувьд бол энэ
сонгуулийн тогтолцоо өөрчлөх тухайд бол ерөөхдөө дэмцсэн байсуртай байгаа. Дэмцсэн байсуртай. Хэдийгээр одоо өнгөрсөн 30 жилийн одоо энэ улсын хурлын сонгуулийн олонхт нь Монгол Ардын нам олох болж ирсэн ч гэсэн энэ сонгуулийн тогтолцоо бол одоо улс орнодоо хүчний харьцааг одоо бүрэн тусгадгүй. За хоёрдоорт нь одоо иргэдийн саналыг бас үлэм хэмжээр гээдэг. За 3 дугаарт нь одоо өхөн амын төлөөллийг одоо тодорхой хэмжээнд одоо төлөөлөх чадварт доогуур гэр систем гэж үзэж байгаа. За ер нь бол мажоритар систем бол газар нутгийн төлөөллийг бас сайн ангаж байна. За бид нар 76 тойрогтой за мөн одоо холиг системээр ч гэсэн тодорхой одоо тойргуудтай явж ирсэн. За яг одоо өхөн амын бүтц болон өхөн амын төлөөлөл буюу иргэдийнхэн төлөөллийг парламент маань сайн ангаж чадахгүй байгаа. За тийм учраас энэ парламент бол ерөөсөө иргэдийн төлөөлөл чангадаг За газар нутгийн төлөөч гэсэн хангадаг ийм аль алийн тангасан парламент байх хэвээр. За ялангуяа одоо хүн ам зөвтэй өргөн удам газар нутгийн Монгол улсын хувьд бол ийм газар нутгийн төлөөлөл тодорхой хэмжээ тусаж ах хэвээр. А давхар одоо нэг улс төрийн хүчний одоо бодит одоо хүчний харьцаа иргэдийн төлөөлөл их хурл байх хэвээр. Гэдэг үүднээс бид нар бол энэ сонгуулийн цаа өөрчлөхөд бол Монгол Ардын нам бол энэ дээр бол ер нь дэмцсэн байсуртаа байгаа. А тэгвэл бүлэг дээр бол аль бисаар бол яриагүй ажлын хэсэг төрийн байгуултын байнгын хооронд бол ярьсан ийм асуудал байгаа. Хуучлаараа Монгол Ардын нам дэмцсэн байсуртаа байгаа бүлэгтэр яриагүй гэхээр За тэгэхээр энэ бол одоо манай Монгол Ардын намын удирдах зөвлөлийн төвшөндөө бол яригдсан. Удирдах зөвлөлийн төвшөнд бол энэ сонгуулийн тогтоол өөрчлөх за зөвшөлтслийн улс төрлөө орох энэ механизм бол өнөөдөр одоо Монголын ардчлалд одоо илүү хэрэгтэй байна. Улс орны эдийн засгийн хөгжилч гэсэн урт хугацааны одоо үр дүн авчирна гэж үзэж байгаа. За арснаа минь зүгээс. За тэгэхээр ер нь энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг бол зүгээр нэг хүний санаачилсанаар За нэг хүн гараал тэмцэл нэг гараас суглууснаар ч юм эсвэл нэг нам нь одоо энийг хий гэснээр өнцөлийн өөрчлөлт хийхдэггүй л дээ. Энэ бол өөрөө маш том суур өөрчлөлт учраас энэ дээр бид нар маш бодолтой, болгоомжтой амтахтай. За миний хувь хүний хувьд би энэ өнцөлийн нэмэлт өөрчлөлт ялангуяа сонгуулийн холимог тогтолцоог дэмжиж байгаа. За манай намынхаа ч гэсэн одоо хүмүүстэй нилээд одоо бас энэ хугацаанд санал солилцоход бол бас дийлэнх л дэмжиж байгаа. Дэмжиж байгаа. Шалтгаан а гол юм бол ер нь зүгээр бид нар ямар асуудлуудаа эренблэхэл ёстой. Нэгдүгээр Монгол улсын үндэсний аюулгүй байдал нэгдүгээр тавигдчихж байгаа. Энэ бол өнөөдөр үндсэн хууль өөрчлөх хамгийн том бий нэг шалтгаан гэж харж байна. Өнөөдөр бидний тойрсон том жижиг бүх улс орнуудын олон улсын нөхцөл байдал бүр шал өөрөөр эргэж явчлаа. Бүр 180 градус. Ялангуяа 3 сард. Тий, эргэж явчлаа. Тэгэхээр бид нар Одоо юу гэдгийг энэнийг ингээд өө хөндөж болохгүй гэж суугаад ичлээ. Олон улсын нөхцөл байдал гэдэг чинь биднийг маш хурдан хугацаанд одоо энэ хөлийг хаах уу, нээх үү, бүхэл одоо асуудал эдийн засгийн хөгжихүү хөгжихгүй гэдэг том асуудлууд шийдэх учраас ерөөсөө энэ олон улсын нөхцөл байдлаа уялдуулад хүчтэй парламенттай, ардчилсан парламенттай олон нам энэ дээр тогтсон санал гээдтгүү энэ системийг тогтоох нь өөрөө нэгдүгээр энэ үндэсний аюул байдал. Хоёр дахь асуудал юу гэхээр Өнгөрсөн хугацаанд энэ мажоритараар одоо дийлэнх сонгууль явсан байдаг 7 сонгууль. Тэгэхээр энүүгээр явахаар нэгдүгээр санал гээгдснээсээ болоод өнөөдөр Монгол улс хөгжсөн үү гэдэг хоёр дахь асуулт байхгүй. Тэгэхээр хүмүүс юу гэж үзэж байна гэхээр яг хөгжсөн одоо салбарууд бий. А гэхдээ яг дотоодын нийт бүтээгдэхүүн ингээд аваад үзэхээр сүүлийн 10 гаруй жил яг хэмжээндээ яваад байгаа байхгүй яг нэг л хэмжээндээ. Тэгэхээр Монгол ус хөгжөөгүй одоо дорвитой хөгжлийн шатанд гараагүй байна гэсэн үг. Яг иргэн нэг хүн дээр очих хөгжил бол нийт улсын хэмжээгээр а нэг хүн дээр очих зүйлээр харахаар цалин буурсан байдаг, төр нь буурсан байдаг. Яг тэр нөгөө валютын ханшаараа үзэхээр бид нар чи харин хөгжчихөш нөгөө хар маань улам хоосроод байгаа. Тэгэхээр би энэ гурван үндэслэлээр нийт улсын одоо олон улсад излэх байр суурь, хоёрдугаар Монгол улсын эдийн засгийн хөгжил, гуравдах нь хувь хүмүүсийн одоо энэ сайхан амьдарч байна уу, орлого нь байна уу, ядуурлалтай байна уу. Энэ бүх зүйлийг харахаар л яа харахгүй энэ мажоритар системийг солихоос өөрчлөх ёстой. Таны за таныг хүн намаас бид нар яг парламент судлалын намуудын төлөөлөл болон судлаачд гэсэн бодлоор. Гэхдээ таны хувьд бол яг энэ одоо шаардлага хүргэлээд байгаа дөрвөн чанд гишүүний туслах зөвлөх уучлаарай. Ер нь энэ өмнө бол хүн намын гишүүн байсан. Одоо бол намаасаа гарах хүсэлтэд өчөөд арай шийдвэрлэгдэг учраас хүн намын төлөөлөл гэж ярих нь бас зөвсгүй. За дөрвөн чанд гишүүний зөвлөх гэдэг утгаараа бол энд бас энэ байр суурийг илэрхийлье гэдэг парламент судалтай намын гишүүн одоо дөрвөн чанд тийм. Тэгэхээр ер нь энэ сонгуулийн тогтолцоон дээр бол сая одоо хоёр гишүүн маань маш тодорхой хэллээ. Яг энэ саналууд бол бодтой, үнэн, зөв саналууд. А тэгэхээр бид нар ингээд сонгууль болгоны өмнө харамсалтай тухайн үед ирэх барьж байгаа улс төрийн өчнүүд
дараагийн сонгуульд энэ сонгуулиудаар бид нар яаж амжилт гаргах вэ гэдэг үүднээс хараад энэ одоо сонгуулийн хуулиудаа өөрчлөлт яваад байсан байдаг. Ерөнхийдөө ингээд судлаад үзэхэд энээс болоод бид нар бол өнөөдөр энэ төр маань тогтохгүй, улс төрийн намд маань төлөвшөхгүй. Тэгээ хамгийн гол нь улс төрийн намд төлөвшөхгүй байгаа шалтгаан бол энэ дийлэнх холхын тогтолцоонд байгаа. Гэхдээ энийг бид нар нөгөө өөрчлөсөн учраас юу сонгогчд болоод ард түмэн энд одоо дургу байна гэдэг байдлаас биш. Эргүүлээд энэ тогтолцооных нь мөн чанараас шалтгаалаад байгаа юм шүү гэдэг талаас нь харах хэрэгтэй байна. Үнэхээр одоо хамгийн сүүлийн жишээ бол сонгон найрхан дүүрэгт 21 онд болсон нөхөн сонгуул тийм. Хоёр удаа санал хураагаад нэмэлт санал хураалт явуулаад тэгээд 40-50% даа хүрээгүй. Тэгээд тэр 50% хүрээгүй хүмүүсээс 20% саналаар улс их хурлын гишүүн сонгогдож байгаа. Тэгээд бусад 70% нь эсэргүүцээд байгаад улс их хурлын гишүүн болж болдог. Тэр 70% санал гээгдэж байгаа. Энэ тогтолцоо чинь буруу байна гэдгийг бол энд маш тодорхой харуулж байна. Тэгэхээр өөр нөгөө тогтолцоонд санал нь гээгдээд өгсөн саналаар нь улс их хурл бүрэлдэхгүй болохоор сонгогчид чинь сонгуульд очиж санал өгж яхаар би өнөөдөр хүүхдийнхээ тээ хоолыг хийж өгөөд гэртээ байж ээ гэдэг. Ингээд улс төрөөс дайжна гэдэг чинь энэ арчлалын баталгаа. Арчил энэ Монгол улсын тусгаар тогтнолын дархлаа улсын арчил, парламентын арчлыг сулруулж одоо сүйрүүлэхэд хүргээд байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ өөрчлөлтийг бол манаа нам яах вэ, танаа нам яах вэ, би сонгогдох болов уу гэдэг энэ байр суурьнаас биш, улс төрчдөг бол төрийн зүтгэлтний хуваар тий. Ард иргэдэг бол ирээдүйн үр хойчийнхоо одоо Монгол улсынхаа тусгаар тогтнолд үр хойчтой нэг үлдээхүү гэдэг монголоо гэсэн юм сэтгэлээр харж хандаж судалж ажиллаач хэл гэж хэлмээр байгаа. Ойлголоо. За тэгэхээр Ардын нам бол дэмжиж байгаа. За Ардсан намын зүгээс бол илүү олон улсын өнөөгийн нөхцөл байдал илүү ойлтуулж өөрчлөх шаарлалтад байна. Дээр нь за иргэдийн нэг үрчлэл иргэдийн амьдрал. За танаа зүгээс жишээлбэл төлөөллийн чадамжийн асуудлыг ярьж байна тий. Тэгэхээр за судлаач доктор Амар Жаргал танаас за ер нь бол за ямар ч сан парламентын судалтай байгаа өнөөдөр ирсэн байгаа намуудын төлөөллүүд бол ер нь л дэмжиж байгаа талдаа нэгдэж байгаа юм шиг байна. Тэгэхээр за нэгдүгээр та бас одоо өөрчлөлт хэрэгцээ шаардлага нь яг одоо байгаа юм уу гэдэг дээр адийн за би энэ судлаач шинэ хөдөлж би бас арай жоохон өөр бодолтой байгаа та. Бас ард түмэн гэсэн өөр өнөөдөр бол ард түмний бодит байдал дээр бол нэг сонгуулийн тогтолцоог одоо өөрчлөх бол нэг тийм сонирхолтой байна. Яг бол ард түмний амьдрал бол нэлийн таар байгаа. Тийм учраас өнөөдөр ард түмний яаж одоо амьдралын дээшлүүлэх вэ гэдэг нэгт зорилго байна. А хоёр дахь нь бол нэг юм сонгуульд өгөхөд ирэхээр л сонгуулийн тогтолцоог өөрчлөх тухай яригдчих. За өмнө жисийн яриад өөрчлөсөн намууд юм хэлжлээ. Ялагддаг нэг иймэрхүү дүр зургууд бас харагдчих. А гуравт нь энэ сонгуулийн тогтолцоог өөрчлөхөөс өмнө энэ улс төрийн намын санхүүжилтийн тухай хуулиар батлах шаардлагатай. Өөрөөр хичнээн гоё сонгуулийн тогтолцоотой байлаа нөгөө улс төрийн нам нь хിവэрээ одоо энэ чинь улс төрийн намд судлагаар бол ард түмний нэр хүндээр л шиг доогуур яваад байна. Юу нь бол иргэд бол нэг улс төрийн намд итгэх итгэл нь бол их доогуур яваад байгаа гэсэн. Жил ирэх тусам багасаад байгаа гэсэн. Тэгэхээр энэ улс төрийн намаа одоо илүү одоо цэвэр, илүү одоо шилэн, илүү одоо юм нээлттэй байх тухай л одоо яривал илүү зүгээр. Өөрөөр хэлбэл санхүүжилт нь ил тод байх тухай. Хэрвээ улс төрийн намын санхүүжилт гэдэг юм уу улс төрийн намын цэвэр болвол сонгууль нь өөрөө аянда бий болдог. Тэгэхээр хичнээн гоё сонгууль хийгээд байдаг нөгөө улс төрийн намын санхүүжилт нь хаалттай гэдэг юм уу нөгөө улс төрийн нам нь одоо бүрхэг гэдэг юм уу нөгөө одоо өнөөгийн тогтолцоонд яваад ивэл энэ бол одоо үр дүнд бол их хүрэхгүй. Тэгэхээр тухайлбал за яг одоо энэ бидний сонгуулийн хийгээд байгаа тогтолцоогоор буюу энэ том сагсан тойргийн тий плюралист тогтолцоогоор бол дэлхийн дахинд яг энэ томсгосон тойргийн тогтолцоогоор за Сир, Сингапур, Лаос, Кувейт гэд улсууд байна л да. Арчилсан бус төрлөнтэй. Тэгэхээр энэ нам нь ямар байх, сонгуулийн тогтолцоо нь ямар байх гэдэг чинь нам нь цэвэрхэн болчвол Сингапур төрөл төрлөнтэй байгаа тийм тий. Тэгэхээр нам нь цэвэрхэн боллоо гэж сонгуулийн тогтолцоонд нь хэрвээ яг ийм арчилсан бус төрлөнтэй улсуудад хэрэглэгддэг тогтолцоогоор бид нар хийгээд байвал цаашдаа өөрчлөлт гарах юм уу? Гэхдээ одоо манай энэ тогтолцоо сонгуулийн тогтолцоо бол тийм муу тогтолцоо биш шүү дээ. Энэ одоо энэ цэвэр мажилтар тогтолцоо бол англид явах гэж байна одоо. Өөрөөр хэлбэл ялагч бүхнийг авах. А гэхдээ би бол энэ шийдэд хэрвээ бид нар үнэхээр парламентын арчлалаа л одоо бэхжүүлэх гэдэг юм бол парламент ч өөрө 3 зүйлээс юу ч тогтно.
тулгын гурван чулууд. Нэгдүгээр нь иргэд сонгогчдын одоо хөрсөн төвшин байна. А хоёрдугаар нь улс төрийн намын оролцоо байна. Гуравдугаар нь өөрөө парламент байна. А тэгэхгүй бид өнөөдөр парламентаа сайжруулна гэдээ энэ улс төрийн намаа сайжруулахгүй иргэдээ иргэцэн боловсрал гэдэг юм уу улс төрийн боловсролыг дээшлүүлэхгүй бол энэ сонгуулийн тогтолцоо хичнээн өөрчлөлт нэмэргүй байхгүй. А дээр нь одоо энэ сонгуулийн тогтолцоо энэ мажоритар тогтолцоо тийм муу ш. Хэрвээ бид нар за цэвэр пропорционал тогтолцоонд дээр шилжлээ. За хэрвээ цэвэр пропорционал тогтолцоонд дээр шилжлэхээр үр дүн юу байх вэ гэхээр олон намууд гарч ирнэ. Би даагч нар гарч ирнэ. Иргэд энэ чинь засгийн газраа бүрдүүлэн засгийн газраа яаж бүрдүүлэх вэ гэдэг хоорондоо зөвсөж төрийн ажил явуутгүй гацаа үүсгэж байгаа юм байна. Тэгэхээр нөгөө мажоритар тогтолцоо яг одоо муу тогтолцоо биш гэж хэлж байна. Яг нь улс орнуудын сонголтоос хамаараад тоо улс орны эзэн засгийн болон ардчлалын хөгжлөс хамаараад эрэг зэрэг үр дагавар нь өөр өөр байгаа юм. Бид нар ганцхан жишээ хэллээ. Одоо ингээд энэ мажоритар тогтолцоогоор 30 жил явсны үр дүнд улс орны нэгдсэн төсөв тарамдж байна. За жишээлбэл одоо ингээд манай улсын хурал дээр босролын хөлөд хилцэж байна. За Дундгой аймаг, Төв аймаг зэрэг тухайн ам цөөтөө сумдын сургуулиудад 960 хүүхдэд сургууль барьж байна. Дотор барь дахиад барьж байна. За гэтэл тэнд чинь нэг ангийн одоо ногд хүүхдийн тоо 10-15. А байр ашигтын коэффициент нь маш доогуур. За гэтэл нийслэл яаж вэ? Яруусо дундаж 50-60 хүүхдтэй. А нийслэлд оруулж төсвийн өрн оролт бага. А тэр хэмжээгээр бид нар одоо нийслэлдэх 2 ээлжийн сургуулиудад төсөлж чадахгүй байна. Нийслэлийн одоо төвийн дүүргүүдийн одоо 50-60 хүүхдтэй ангийн тэр багшийн ачааллыг бид нар багсаж чадахгүй байна. Бид нар стратегийн буюу одоо бодлогын том асуудал ярих хэрэгтэй. За гэхдээ ингээд тойрогоор хуваагдаад тойрог дээр төсөв тавьж байгаа энэ одоо үр дагавар маань ингээд босрал, эрүүл мэнд бүх салбарт илэрж байна. За зарим одоо аймагуудад жишээлбэл тэр 12 жилийн одоо сумын сургууль 12 жил байх шаардлага байхгүй. Тэнд ерөөсө хүүхдүүд маань одоо аймгийн төвдөө байна уу эсвэл хамгийн том сумандаа сум дундын юм 12 жилийн сургуультай. А суман дээр 9 жил байж иж бид нар ингээд сая босролын хөрөнгө оруулалтыг үр ашигтай а хүн хаа байна а тэр чиглэл рүү төсөө хийх хэрэгтэй байдаг. А гэтэл нөгөө жижиг тойрогтой хөдөөгийн одоо тойргууд олонтаа уулзраас ингээд төсөв бол ямар тарамтж байна. За 2022 оны төсөв дээр бид нар ямар ч үс юм хотын гишүүд нэлээд одоо тэмцчихэж нийслэлийн төсөв хөрөнгө оруулалтыг бол багасаа нэмжин а тэгтээ бас ингээд тойргийн үүгээр нийлхэлэн асуудлууд байгаа юм тий. За ойлголоо. Тэгэхээр бас яг жишээлбэл яг сая таны хажууд хэлсэн нөгөө 20% саналаар гарчиж болох юм уу гэж. За яг одоогийн Монгол Ардын нам гэхэд сүүлийн 2 сонгуульд нийт за бараг 45% саналаар 82%-аас илүүг нь бүрдүүлчихэд гэж байна тий. Тэгэхээр явуучлаараа яг дараагийн хэсэг болж байгаа тул ирэмбийн талаар сая бас ярьлаа. Алиг нь төрүүлж хийх үү гэдэг. Тэгэхээр нэвтрүүлгийн дараагийн хэсэгт энэ талаар илүү дэлгэрэнгүй ярилцъя. Эний бизнесийн тасралтгүй үргэлжлэл. Good platform. Martinga City. Luxury residence. BSP Mega Mall. Нуугдсан зоосыг олоорой. Зөвхөн BSP Mega Mall. Домли мад үнсөхийн дүрээр эргэн ирлээ. Хонголын төгсгөлд. Ясны өгзөг өшгөлөгч хүлээж байна. Эмт хэргийн хот. Хоёр амдрилч нүхлийн эрмэгт байгаа бол бүсээ чангалаад би чамаг тавьж юм. 7-р сарын 20-ноос бүх кино театрын дэлгэцнэ. Дэлхийн шилдэг бизнесийн шоу нэвтрүүлэг Apprentice Mongolia Алтан Ёсны онцгой эрхтэйгээр 2-р удаага зохион байгуулагдах гэж байна. Бизнесийн ертөнцийн хүчтэй шуурхан хөл авдалгүй зогсох чадвартай авхаалт самба арга ухаан манлайлах чадвараараа бусдыг тэргүүлэх хүсэлтэй ямар ч сорил даалгаврыг биелүүлэх ирч хүчтэй залуусыг нэвтрүүлэхт оролцохыг урьж байна. Та нэвтрүүлэгт бүртгүүлэхдээ www.mongoltv.cgmn захим хаягт байрлах бүртгэл эхэлсэн шоу нэвтрүүлгүүд хэсгээс Apprentice 2022 цэсрүү нэвтрэн орж анкет бүглэн бүртгүүлэх боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг 88 тэгдлөө 93 14 88 тэгдлөө 28 65 дугаараас давлах. Энэ бол
Апрентис Монгол шоу нэвтрүүлэг. Мартинга Сити. Luxury Residence. Таны бизнесийн тасралтгүй үржилэл. Good Platform. Нүүдэл нэвтрүүлэг үргэлжлэж байна. За бид бүхэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт, тэр дундаа сонгуулийн тогтолцооны талаар холбогдох таллуудтай ярилцаж байна. За тэгэхээр одон туя гишүүнээс та түрүүн бас яриандаа дуурцсан эренбийн тухай асуудал. Тэгэхээр сая бас тэндээс амар жаргал доктороос бас эхлээд намын тухай хувь явж ийж дараа сонгуулийн гэсэн. Та бол энэ дээр тис эсрэг байртай байгаад байгаа тийм. Сонгуулийн тогтолцоог эхлээд шийдэж ийж дараагийн асуудлууд гээд та энийг тайлбарлахгүй. Тэгэхээр өнөөдөр энэ улс төрийн намын хувь сонгуулийн хувь бол зүгээр одоо их хурл дээр хилэлцэж байгаа нэг жижиг жижиг одоо янз янз хуйлуудтаас тис өөр хууль ах. Өнөөдөр Монгол улсын ирээдүйн хөгжлийн концепц ямар байх вэ гэдгийг шийдэх суур хууль чинь яг энэ улс төрийн намын хувь сонгуулийн хууль. Тэгэхээр эхлээд бид нар энэ сонгуулийн тогтолцоогоо шийдэж, байшин байрныхаа суурийг тавьчиж тэндээсээ цаашаа явах хэрэгтэй. Өнөөдөр манай энэ сонгуулийн хууль би улс төрийн намын хувьд яагаад тийм их ач холбогдол өгч байгаа гэхээр энэ хоёр хууль өөр өнөөдөр хамгийн хоцрогдсон байхгүй юу? Бүр хамгийн их мөнгө иддэг. Тэгээд хүмүүс ч одоо нөгөө эдийн засгаа хөгжүүлэх юм зармаар байхад хамаг хідэн тэр бумаар нь тэр зориуд ингэж одоо бүр албажуулж өгөөд ингээ мөнгөний тараг. Би гадаад хэн сэчдэж штэ монголчууд ядуу гэд тусламж гуугаад идэх гэрнэ. Сонгуульда нэг хүний нэг торих зарах төсөв нь одоо тэр бумаар. Тэгээд эн чинь ингээ бүх юм ингээ улс төрөөр нь дамжуулаад энэ улс төр чинь улс төрийн нам чи өөрөө төрийнхөө дээр гарцсан байхгүй бүх. Тэгэхээр энэ улс төрийн намыг өнөөдөр сая хэлж штэ хүмүүс дургуй болж гээ. Улс төрийн намд ингээ сонирх дэлхийн улс орнууш тийм болж байгаа. Тэгэхээр бид нар энэ улс төрийн нам нь нүсэр биш зөвхөн үзэл баримтлаа хийдэг. Одоо бол зарим улс төрийн нам бол нэг аж ахуйн нэг шимшиг, нэг хүний компани шимшиг нэг ийм юм иддэг тогтолцоо болоод байна шүү дээ. Эсвэл гişүүдтэй бид нар ингээд заавал үлчдэг шимшиг. Тэгэхээр энэ улс төрийн намын хуулийг бид нар энэ 30 жилийн дараа дахиад цоо шинэ болгох хэрэгтэй байхгүй юу? Бүр ин гоё хөнгөн яг ингээд улс орны хөгжүүлэх түвшээлх. Тэгэхээр сонгуулийн тогтолцоог өөрчлөсний дараа. Өөрчлөсний дараа. Баггүй. Тэгвэл одоо сонгуулийн тогтолцоогоо өөрчлөөг үед энэ улс төрийн намын хууль хилцээд ч ямар ч хэрэггүй. Яг тэгэхээр энэ улс төрийн намын хууль ч өөрөө нөгөө сонгуульд ялалт байгуулахын тулд улс төрийн нам байгаа шүү. Тэгэхээр улс төрийн нам чинь сонгуулийн ялалт байгуулахын тулд ямар системээр явах вэ гэдэг дээрээ үндэслэжж улс төрийн нам тэнд бас хилцсэн дээр санхүүжилт нийлтод эсвэл яадгийн гэхдээ тэгэхээр эн чинь одоо улс төрийн нам санхүүжилт хэрэг хэцүү шүү дээ энэ сонгуульд яаж орох юм гэл ерөөсөл улс төрийн намын нэгдүгээр зорилго бол тийм үү сонгуульд ялалт байгуулж ялсан нам мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлж улс орны хөгжүүлэх байхгүй юу тэгэхээр одоо өнөөдөр тийм биш шүү дээ түн зүйлийн луур муур ингээл орж байгаа байхгүй тэгэхээр энэ систем хоёр төр төсөв дээр бас хилчлээ шүү дээ ерөөсөө нэг юм тойргийн төсөв хөөцөлдөх тийм ерөө хөтөлгчдэг байхгүй юу Өнөөдөр чинь бид нар юу ярих хэв тохир холболтын эдийн засаг гэж одоо параканагийн ном дээрс холбогдсон улс орнууд хөгжиж байхгүй тэр төмөр зам, авт зам, усан зам, агаарын зам тийм юмн дээр дуурж байгаа гишүүн байна байхгүй. Бүгдээрээ л нөгөө нэг тойрог тойргийн сургууль цэцэрлэг нэг жижиг цэцэрлэг сургууль юм шиг мөртлөө ингээл чи хитэн тэр бумаар ингээд явчихдаг байхгүй. Тэгэхээр сая амар жаргал судлаач хэлсэн дээр би бас нэг хоёр зүйл нэмэд хэлчихэе гэж бодсон л Амар жаргал судлаач болоод судлаач хүн тэгэхээр бас өөр ямар нэг судалгаа харсан баг. Гэхдээ сонгогчид өөрчлөхийг хүсэхгүй байгаа. Энэ сонгуулийн тогтолцоо ингэж байж яг гэж байгаа байхаа гэдэг ийм ярилт. Энэ бол би тийм биш гэж харж байгаа. Тэр судалгааны их сурвалжийг хэлэхгүй л гоо. Миний хувьд бол сая дорчхон тгшүү одоо талбай дээр цогт гарын үсэг цоглуулад Монгол улсын 21 аймаг 9 дүүрэгт ингээд гарын үсэг цоглуулад яг 7 хоногийн дотор сонгогчдын 5% нь гарын үсэг зурж байна гэдэг бол сонгогчид тэг эргэж сонгогчдын зүгээс энэ тогтолцоо энэ цаашаа явж болохгүй нэг намтай улс төрийн тогтолцоо болчиж болохгүй нэ арчил олон ураач үзэл парламентын арчлаа бэхжүүлэх юм аа цааш нь хөгжүүлээ аваад явъя гэдэг ийм бодол санаагаа илэрхийлж байгаа нэг тодорхой индикатор гэж бол харж байгаа нэгдүгээр хоёрдугаарт мажартар буюу энэ олонхыг төлөөлөх тогтолцоог сайн тогтолцоо гэж сайн тогтолцоо гэхдээ олонхын төлөөлөх тогтолцоо чинь дотроо олон янз тэг одоо бидний хэрэглээд байгаа бол маш муу тогтолцоо байхгүй эн блокод та түрүүн хэдэн улс нэрлэлээ тий дээлийнх нь авторитаар дэглэмтэй эсвэл бүр хөгжлөөр дорой тий ийм усууд хэрлээд дээрэс нь энэ муу тогтолцоог бид нар энэ 20 оны хуулиар өмнө бас 92 онд ингээд дараа 8 он ч л хэрэглэхтэй өшөө муутгаж хэрэглээд байгаа нь юу гэхээр тойрогт ногдох мандатын тоог адил бишээр тогтоогод говь сүмбрийн сонгогч нэг саналтай нэг хүнээр төлөөлүүлдэг
Улаанбаатарын Баянзүрхийн сонгогч 3 заримдаа бүр 4 ч байсан тийм. 4 хүнээр төлөөлөлдөг эрх ашигт парламентод өөр төлөөллөөр орж ирдэг тийм. Энэ сонгох эрхийн тэгш байдал. Дээрээс нь Баянзүрхэд нэр дэвшиж байгаа хүмүүс бол 60 70 мянган хүний санал авч яж гарч ирнэ. А Говьсүмбүрт бол 10 20 мянган хүний саналаар 2 3 мянган хүний саналаар бол гараад ирчихдэг тийм. Их хурлын гишүүн болчдөг. Ингэхээр тэр хүмүүст хүрэх нөгөө сонгогдох эрхийн тэгш байдал гарах зардал тийм. Ингээд бүр муутгаад ингээд хэрэглээд инээсээ болоод бид нар хин эргээд хөгжлөөрөө ухарчаад улсууд бар болдог, бар болчдөг тийм. Тэргүүл хэдийн цэг болчдөг энэ 30 жилийн хугацааг бид нар алдсан байгаа юм. Үнэхээр харамсалтай. Одоо бид нар энийг өөрчлөхгүй 24 онд орлоо. Дараагийн парламент эсвэл ямар одоо олох, ямар эсвэл өнөөдөр одоо сая энэ энд байгаа гэтэл нийгмийн зөвшөлтсөл харагдаж шүү дээ. Улс их хурлын судалтаа 3 намын хувьд бол энэ алдаануудаа олоод харсан байна шүү дээ. Ийм зөвшөлтсөл тухайлбар дахиж бүрдэж чадахгүй юу гэдэг чинь эрсдэл. Ингээд бид нар 24 оны сонгуульд 23 оны 6 сараас хойш сонгуулийн сонгуулиас жилийн өмнө юм эхэлчихэн тийм сонгуулийн кампань эхэлчихэн. Тэгээд бид нарт ингээд сонгууль руу орох юм бол цаашдаа бид нар дараагийн 30 жилээр энэ байдлаараа явах юм уу гэтэл асуулт واخхой тийм. Тэгэхээр энийгээ бид нар яаж та үүсгэх вэ? Яг энэ асуултыг тийм үү зааж танилцуулъя. Эсвэл би буруу яриад энэ үсвэл энэ чи буруу ойлгоод би ийм яриад байгаа юм. Одоо энэ сонгуулийн тогтолцоо чи хинт ашигтай байх юм гэж. Эцсийн ашиг нь ард түмэн байх хэрэгтэй واخхой. Нэг альва нэгэн улс төрийн нам эсвэл 3 улс төрийн нам дахиж энэ төрийн ирэхэ баталгаажуулах явдал биш واخхой. Би энийг л би хэлээд байгаа. Нэг дуурт. Энийг л ард түмэн өөрөөр хэлбэл та нараар 1992 оны сонгууль Улсын хурлын эрт сонгууль эрт 92 байсан. Одоо 60 лөө бууж байна гэсэн. Иргэд өөрөөр хэлбэл сонгууль жил 7 удаагийн хурлын сонгууль эрт дандаа доошлж байгаа хэрэггүй. Иргэд өнөөдөр эрт иргэдийн эрт хаана хамгийн өндөр байна? Иргэд өнөөдөр үнгүү бараа тараах гэдэг юм уу? Үнгүү гурил бодоо хөл иргэдийн эрт хамгийн өндөр байгаа даа. Тэгэхээр энэ иргэдийн хүсэл эн сонгуулийн тогтолцоо хоёр чинь өөр биш үү гэж би хэлээд байгаа хөөхгүй. Гэхдээ тогтолцооноосоо шалтгаалаад яг ийм асуудал. Машинтар тогтолцоо хамгийн муу гэсэн юм байхгүй. Онлын хувьд бол сонгуулийн тогтолцоо хамгийн муу тогтолцоо, хамгийн сайн тогтолцоо гэж байхгүй. Ийм билээ. Онлын хувьд бол юу байх вэ гэхээр тухайн ард түмэндээ тохирсон сонгуулийн тогтолцоо хамгийн сайн. Зарим уу би хэлээш чихэл англ бол өнөөдөр мажистар тогтолцоотой явж байгаа. Тэгвэл англ муу юм уу? Тэгэхээр шууд танаас асуу. Дэлхийн топ улс. Та бас судлаач тэгээд хуульч нь за тэгвэл яг Монгол тохирсон сонгуулийн тогтолцоо таны бодлоор ямар тогтолцоо? А Монголд одоо тохирсон тогтолцоо бид нар энэ мажистар тогтолцооноос баг багаар шилжих ёстой байхгүй юу? Шилж хэрэгтэй үү хэрэгтэй. Гэтэ өнөөдөр шиг гинт нэг юм жил хагасын өмн юм уу тэгээ жилийн өмн нэг юм унтаад босоод сэрж байгаа юм шиг гинт юм сонгуулийн тогтолцоо өөрчилж болохгүй. Эний чинь одоо намуучин сонгуульд биелдэн. За жишээл бид нар 24 оноос эхлүүлээд энэ одоо цэвэр одоо мажиртаар тогтолцоотой болов одоо нээлттэй мажиртаар тогтолцоо гэдэг юм уу. Эсвэл одоо холимог пропорционал тогтолцоо ч гэдэг юм ингээд баг багаар уусаж явах ёстой. Энэ дэр мөрсөг юм байна. Тэгэхээр нөгөө баг багаар өөрчлөх шаардлагатай. Одоо гинт сонгуулийн тогтолцоо бол ерөөсөө нөгөө тухайн улс орны улс төрийн намуудын төлөвшөл дахиад сонгогчдын одоо улс төрийн босрал гэдээ асар олон зүйл нөлөөлдөг. За тэр энэ жижиг тойрогтой энэ мажоритар систем за томсгосон гэсэн ялгаагүй. Яг тухайн тойрог дээр хөрөнгө мөнгөний ийм улс төр хийж хөрөнгө мөнгөний өршөлтөнд болж ирсэн юм аа. Өнгөрсөн жилүүдэд. Тийм учраас энэ 2020 онд одоо Монгол Ардын нам анх удаага одоо мөнгөний сонгууль биш бодлогын сонгууль хийнэ гэд бүх нэр дэвшиж байгаа хүмүүсээс ямар нэг одоо мөнгөнд дэвч авахгүйгээр цэвэр одоо ард түмний хандив одоо сайн дур үндсэндэр сонгуулийн зарлаа босгосон. Өөрөөр хэлбэл бид нар одоо намын нэрээр явдаг сонгуулийн одоо пропорционал элементийг нэвтрүүлж чадах юм бол нөгөө жижиг тойрог дээр мөнгө тасаад гарч ирдэг нэг бизнесмен ч гэдэг юм уу эсвэл тухайн одоо орон нутгийн нэг алдартай хүнийг одоо ялах боломжийг бол хаана бодлогын улс төр их гэдэг юм. А тийм жишээлбэл одоо ингэдэг жижиг тойрогтой байгаагийн гол сул тал нь нөгөө сонгуулийн өмнөх жил баахан баяр наадам одоо нутгийн ой овооны наадам хийгээд тэгэд нөгөө тойрогоо услаа гарч ирдэг. А гэтэл тийм улс төрч биш улс орны бодлого ярьдаг бодлогын улс төр хийх ийм одоо бүхэл бүтэн одоо улс орны том одоо улс төр хэвстэн байна. Энэ бол портнос систем. А бид нар одоо шууд портнос систем нэвтрэх боломжгүй байгаад байгаа. Өргөн удам газар нутгатаа хоёр том гүрэнтэй хил залгадаг. За тэрхүү ам одоо тархуу учраас бид нар ямар нэгэн байдлаар одоо газар нутгийн төлөөлөл байх ёстой. За тийм учраас мажоритар системээ тодорхой хэмжээнд хадгалаад давхар одоо намын жигсаалт буюу иргэдээсээ нээлттэй одоо сонгож орж ирдэг ийм холиг руу орох юм бол одоо хамгийн зөв сонголт гэж үзээд байгаа. Тэр миний хувьд бол за таны хувьд тийм. За одоогийн шинэ үед яг
Яг ямар тохиолдолд танайх санал болгох вэ? Яг ямар байвал болох вэ? За тэгэхээр одоо яг манай нам гэс илүү сая ярьлаа шүү дээ амаржан судалж. Иргэд юу хэсэ дан. Тэгээ залуучуудын дунд судалгаа хийсэн юм байна. Одоо бүгд найрамдчуд өөрөө нилээн дэлгэрэнгүй ингээд судалгаа хийхэд залуучууд бол ер нь 95 орчим хувь нэг арчлыг бол бид нар дэмждэг. Энэ тогт арчлсан, арчлан нийгмийг бид нар хийж байгаа арчлыг. А хоёрт бид нар сонгуул шударга болох ёстой гэдэгтэр бас 80-90% нь санал өгсөн байгаа юм байна. Тэгэхээр өөрөө хэлбэл сая амаржаал хэлж штэ энэ моржиртаар юугаараа муу юм гэхээр нэгдүгээр санал гээгддэг байхгүй юу. Өөрөөр бид дөрөв ингээд бид тавуулаас сонгуул өгөхөд одоо тэр 40-50% саналаа өгсөн нам бүх юмыг авч байгаа байхгүй юу. Бүх юм. Хоёр нь боёо цөөн нөгөө нэг тий одоо бүх юм тий. А тэгэхээр нөгөө санал нь гээгдсэн хэсэг гомдолтой байдгүй байхгүй юу. Тэр хүмүүс чи ядаж багч гсэн байж ах хэвээр. Тэгэхээр үгүй бол энэ шударга биш нөгөө төлөөллийн зарчим алдагдаж байна гэж үз. Хоёрдугаар цай мөгцөг гişүн сайхан гоо чихэн чимэгтэй мэдээ хэллээ л дээ. Ерөөсөө энэ манайх энэ нэг муха мөнгөөр яадаг энэ юм тараадаг энээс одоо салахгүй л ус өгчихгүй нэ гэж тийм ээ. Тэгэхээр энэ бол маш сайн юу. А гэхдээ бид нар 20 онд намайх одоо гişүүдээс одоо мөнгө босгохгүйгээр ингээд зүгээр иргэдэд хандуулсан тэр бол худлаа ахгүй юу. Мажистар жоохон хадгалахгүй л нөгөө тойрог руу очдог гişүүд бах болдог ахгүй юу. Нөгөө суманд сонсдог, иргэдэд сонсдог. А гэхдээ тэр нь яг нөгөө нэг жижигээр ингэж өмчлөх биш. Одоо эдний нэг хувилбар яриад байгаа нь пропорционал оруулахтаа 76 жижиг мажиртаар байх гэсэн санал яваад байгаа. Энэ бол хамгийн буруу. Адилхан нөгөө 76 чинь дахиад юма тараа нь тэндээ юугаа хийн дахиад тэнд нэг юм ван тулсаа. Тэгвэл тэрний хувьд ямар шийдэл бол байж болох танаас дараа нь асууя. За. Таны хувьд яг одоо тодорхой санал болох. Миний хувьд бол юу нь бол сонгуулийн тогтолцоог энэ шаардлага дээр ч гэсэн болов бүрэн пропорционал болгоё гэж. Ерөөсө бүхэлд нь пропорционал болгоё гэсэн. Тий. А үгүй гэхэд Монгол орны онцлогийн сая мөгцөг гişүүн ялсан одоо газар нутаг тарус өрөө тий сэрэг одоо хүн амын сэрэгжилт тий ийм нөхцөлд бас тэр газар нутгийг эсвэл тухайн сум дүүргийг сум аймаг сумыг төлөөлдөг төлөөлөл байх хэрэгтэй гэдэг одоо шууд гişүүн болоод сонгогчийн хоорондын харилцаа холбоо бас байдаг бас. Тэгвэл бид нар сая одонтой гişүүн бас хэлж байна тий энэ мажиртаараа явуулах шаардлагагүй бас хувилбар байд байгаа. Тухайлбал Германы сонгуулийн тогтолцоо Энэ бол цэвэр пропорционал тогтолцоо. Манай улс төрчид одоо юу холимог молимог гэдэг ингээ буруу тайлбарлаад байна. Яг цэвэр пропорционал тогтолцоо аахгүй. Гэхдээ хүнжүүлсэн пропорционал буюу талыг нь шууд тойргоо сонгодог бүндстагийн гишүүдийн талыг нь пропорционалаар юу намдан саналаа өгдөг. Хоёр саналтай сонгогч. Нэг саналаа тойргийн болон хүндээ өгдөг. Нэг саналаа бол намдан өгдөг. Гэхдээ суудлын хуваарлтыг бол намаар нь намд авсан саналаар нь хийдэг. Тэгэхээр Тэрэн дотроос бол шууд сонгогдсон гишүүд нь бол гишүүн болоо явчихна. А дээрэс нь нэмэх нь намын жагсаалт нь илүү санал авсан бол тэд нар нэмэгдээ явчихна. А бага санал авсан байх юм бол нөгөө илүү санал авсан илүү суудл авсан намын юг одоо хувь тэнцвүүлээд нөгөө намууд нь ингээ олгоод эцсийн бүлэгт бол юугаараа хуваарилдаг. Ингээд шууд тойргоо сонгогдсон буюу шууд сонгогчтой харьцажсэн харьцаж одоо сонгуулийн кампанийн асуудлуудыг нь мэддэг тэр гишүүд сонгогдно. А дээрэс нь мөгцөг гişүүний төрөөсөн шиг бодлого ярьдаг тэр гişүүд бас сонгогдно. Наа ч нөгөө манай 2012 онд хийсэн биш. Энд манай 2012 оны сонгуулийн тогтолцооч хосолмол тогтолцоо байхгүй. Энд дээр миний нөгөө сулгаан хэлсэн сонгуулийн эрхцөө учраас би энийг нэг ялгаж хэлэх хэрэгтэй гэж бодод. Тэр бол хосолмол тогтолцоо. Нэг хэсэг нь шууд пропорционалаар ордог. А үлдсэн суудлыг нь хувь тэнцүүлсэн байдлаар сонгогдчихсон. А Германых бол хоёр саналтай нэг нь тойргийнхаа гишүүнийг сонгодог нөгөөх нь намыг сонгодог намын бодлогыг сонгодог тэр бодлого олонхын дэмжлэг авсан бодлого нь юу суудл хуваарлалтанд нөлөөтэй тий ингэж яадаг тэгэхээр энэ бол манай нөхцөлд хамгийн үрд үнд хоёрдугаарт сонгуулийн тогтолцоо тодорхой ойлгомжтой хэрэглэхэд хялбар байх хэрэгтэй байдгийг тэгэхээр бид нар бол одоо чи нөгөө нэг нэлтээ жагсаалт гэж ярьж штт нөгөө үүдээр хөөгд гаргахаар тоноор ороод ирдэг нөхдүүд энэ жагсаалтанд орчихно гэдэг болгоомжтой байдаг штт тий 12 онд гэсэн юм асуусан гэдэг тэгэхээр тэрийг шийдэх нэг боломж нь бол энэ Германы тогтолцоо аахгүй а нөгөөх нь бол одоо нэлтээ жагсаалт буюу тухайн нам дотор байгаа хүмүүсийг эхний 10-ыг нь сонгогч эренбэлдэг эсвэл нам болгоны жагсаалтаас түүж 10-ыг эренбэлдэг гэх мэтчлэн ийм хөвдө. Гэхдээ эдгээр нь тэр сүүлийн ярддаг хоёр нь бол сонгогчдын улс төр хэвчэн боловсрол нэлээ өндөр түвшинд очсон мэдээллийн
чөлөөт байдал нэлээ өндөр түвшинд хангагдсан ийм нөхцөлд хэрэгжих боломжтой учраас бас эрсдэлтэй юм. Эрсдэлтэй. А нөгөө талаас түрүүн амар жаргал судлаач бас хэлжсэн тий. Тэр нөгөө нэг олон нам орж ирээд засга байгуулж чадахгүй болдог профессионал тогтолцооны нэг эрсдэл байгаа хгүй. Тэгээ тэрийг хаадаг нь бас тэр хүнжилсэн профессионал дээрээс нь босго тавьдаг тий. Парламентд судалтай болохын тулд 3 юм уу 5 хувийн одоо нийт сонгогчдын саналыг авсан нам байж л парламент судалтай болно. Тэр одоо юу гэдгийг нөгөө Германы шин дээр нөгөө неонацистуудыг орж ирэхийг нь тэр боломжууд нь байгаа. Гэхдээ бид нар чинь нөгөө талд нь арчлын талаатаа арчлах юм хамгаалалтанд багс тоо. Германы цэвэр зүүн прогресслаа дандаа ихэвчлэн эвслийн засгийн газар байгуулагдсан. Миний хэлээ тань би авах Монголын нөхцөлөг гэж байна. Онцлог. Монголын өмнөх парламентууд байна. Би даагч нар бол дандаа өөрөө би даагч нарыг суудлаа зардаг. Худалд. Гэтэ Герман өөртөө засгийн гаргаж байгаагүй. Өөртөө засгийн газар ордог. А хэрвээ 100% пропорционал ус шилжүүл манайх ийм л хувь заяа бий бол Монгол. Засгийн газараа яаж байгуулах вэ? Энийх олон нам. Гэхдээ байгуулж болно та. Гэхдээ Монгол хүмүүс хоорондоо зөвсөлчилж чадах уу? Монголын онцлог зөвсөлчилж чадах уу? Манайх өнөөдөр нэг гишүүн нэг бие даагч өөрийгөө хідэн төргөөр одоо үнэлж байна. Засагт яаж одоо энэ олон сонгогдсон гишүүд бол мэджил го миний цаа санааг бол ерөөсөө. Ийм одоо имэл утгахгүй. Тэгэхээр би бол юу гэж хэлээд байна вэ гэхээр эсвэл энэ сонгуулийн тогтолцоог шилжих гэдэг нь эсвэл хоёр танхимд болох хэрэгтэй. Доод танхимаа маширтаар дээд танхимаа пропорционал ингээд зөрүүлж гадны орон шиг. А эсвэл саяны тэр яриад байгаа энэ сонгуулийн мөнгө гэдэр энэ хоёр гишүүн хоёулаа яриад байгаа сонгууль нэг мөнгө өгдөг нэг тэр бол энэ мөнгөний чинь би тэр улс төрийн намын санхүүжилт дээр хяня гэдэг байхгүй. Өнөөдөр Монголд улс төрийн нам сонгуульд хэдэн төрний маш их мөнгө гаргаж байгаа хөөхгүй. Илээр нэг гаргана, нууцаар нэг гаргана. Нууц мөнгө нь бол бүр маш их мөнгө. Биднээс боддоос их мөнгө. Тэгэхээр энийг ил болохгүй гэж хичнээн гой сонгуулийн тогтолцоо байгаа нөгөө мөнгөний асуудал чинь сонгууль гэдэг шиг өөрөө л мөнгө. Бүр нэр нь байгаа шүү дээ. Сонгол үйс гэж байна. За ойлголоо. Тэр энэ юм бол. А дээр нь бас би нэг юм хэлж байна. Тэр эдийн засгийн асуудал. А эдийн засгийн асуудал чи өөрөө дэлхийн нийтэд өнөөдөр энэ онлын үед үндсэн хуулийн эдийн засаг гэж гарч ирээд байна. Манад энэ юм юроос орхигдсон. Энэ төсөв байна. Энэ татвар байна. Энийг чи үндсэн хуулийн эдийн засгаар зохицуулдаг. Энэ бүлэг манай үндсэн хуулийн эдийн засаг байхгүй. Ойлголоо. За хэсэг завсарлагын дараа эргээд студидтэй уулзцгаая. Миний бизнесийн тасралтгүй үржилэл Good Platform Martinga City Luxury Residence. Дөнгөж төрсөн нэрээс эхлээд бүх насны хүүхдэд зориулсан сануусан брэнд Эмнэлт зүйн туршилтаар баталгаажив. Press Center Segment хамгийн олон экструлжаас бэлтгэгдсэн мэдээллийн платформ. Тэр бүм мод үндэсний хөдөлгөөн байгалаа бүтээн. Martinga City Luxury Residence. Таны бизнесийн тасралтгүй үржилэл Good Platform. Бидний хамтагч та бүхэнд баярлалаа. Нүүр шийдэл нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. За бид өнөөдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт
дундаа сонгуулийн тогтолцооны талаар ярьж байна. За тэгэхээр завсарлагын өмнө дахиад бас иргэний тухай ярьлаа, санхүүжилт талбарт ярьлаа. Тэгэхээр мөцтөгч нь бид бас асуумар энэ санхүүжилт сонгуулийн тогтолцоон дээр ялангуяа одоо энэ намын одоо санхүүжилтийг илүү болгох үед юм уу? Нам нь өөрөө их цэвэрхэн байх хэрэгтэй гэсэн тал юм ярьж штт. Тэгээд яг одоо үнэмлэхгүй төр ярьж байгаа танай нам байна. Өнгөрсөн сонгуулийн хэрвээ үнэхэрийн тогтолцоон буруу муу юм бол тэр болгоны юм танай намтай холбоотой байх. Логт болох гэдэг юм. За тэгэхээр энэ устрын намын шинчлэх хийхэд бол зайлшгүй санхүүжлэлийг өөрчлөх ёстой. За тийм учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 2019 оны нэмэлт өөрчлөлтөөр устрын намын одоо орлого зарлага санхүүж дийлт тод байна. За устрын намд болох одоо төрийн санхүүжийн хуулиар тогтооно. За устрын нам дотоод арчилттай байна. За үндэсний хэмжээнд болгон үйлдэл явуулна гэж оруулсан байгаа. За тийм учраас яг одоо улсын хурал төрийн байгуулалтын байнгын орлон одоо ерхийчийн тамийн газар дээр устрын намын тухай хуулийн одоо төсөл боловсруулах ажлууд явагдаж байгаа. За Монгол улсын одоо ерөнхийлөгч удахгүй одоо төслийг өргөн барина. За энэ төслийн гол үзэл баримт бол ерөөсөө устрын намын санхүүжийг ил тоо шилэн болгоно. За хоёрдоорт нь устрын намууд одоо үндэсний хэмжээний бодлогын нам бол төлөвшнө. Өнгөрсөн одоо 30 жилд нэг одоо компани нам да эсвэл нэг хүний одоо халаасны нам гэх мэт одоо нам маань одоо сайн төлөвшөж чадаагүй. За тийм учраас иргэдийн одоо нам зэтгэлэх доогуур болсон. Учир нь нам бол одоо улс орны хөгжлийн одоо бодлогын босруулдаг гол институт гэдэгээр бодлогын нам болмын санхүүжт нийлт тод болох хэвээр. За мөн одоо дотоод ардчилтад буюу намын дарга намын удирдлаг гишүүдэд тайлагнадаг. За ийм болох хэвээр байгаад байгаа. За тийм учраас бид нар одоо устрын намын тухай хуулийн шинжилэл за устрын намын санхүүжтийг бол яаралтай хэвээр гэдэг байсууртай байгаа. Яаралтай хэвээр. Эргэлэгч өргөн барьхаар байгаа нь энэ хугацааны үед хийж гэж. За тэгэхээр энэ устрын намын тухай хууль нь бол одоо устрын намуудын саналыг аваад дуусан байгаа. За эргэд эрдэмтэн талаас мөн саллаа өгсөн. Одоо ингэж мөн одоо олон улсын байгууллагууд, Европ байлгууд хамтын ажиллагааны байгууллага, олон улсын арчлал тусламжийн одоо байгууллага зэрэг олон байгууллагууд саллуудаа өгсөн. Одоо ингэж Монгол Улсын ерхийлэгч бол ерхэд өргөн байрхад одоо бэлэн болж байгаа. Хизээл бол хизээ. Тэгээ одоо энэ нь ерхийлэгчийн тэг тамийн газар одоо тэдний шийдвэр барих юм тий. Тэгэхээр эндээс танд хариулт бол чадах уу? Гэхдээ одоо их яг зүг ирж эхэлж байгаа байхгүй. Одоо энэ сонгуулийн тогтолцооноос эхэж энэ улс төрийн нам, энэ улс төрийн намын санхүүжилтэд өргөн барих ёстой байхгүй. Ингээд энийг өргөн бариад хилцэж яваад дараа сонгууль руу орох. Тэгэхээр за энэ нь яригдаад тэгээд дараа нь өөрөөр хэлбэл одоо сонгууль болохоос жилийн өмнө сонгуулийн тогтолцоо сонгуулийн хуулийг бол өөрчлөх боломжтой тийм тэрнээс хаашаа бол амжихгүй болчих. Тэгэхээр цаг хугацааны 23 оны 6 сар хүртэл амжихгүй. Энд дээр нэг асуудал байна л да. Одоо энэ одоо дорчхон гишүүний гаргаж тавьсан асуудал бол зөвхөн сонгуулийн тогтолцоог өөрчлөмөр байна гэдэг асуудал шүү дээ. А сонгуулийн тогтолцоог зөвхөн сонгуулийн тогтолцоог өөрчлөхийг бол жишээ нь одонтой хөшөөн бас тэр тогтоолын төсөл өргөн барьаа явьж байгаа тэрийг бас тайлбарлаж өгөх. Үндсэн хуулийн цэц шийдвэрээ эргэж хараад өөрчлөөч гэдэг юм уу? Ийм байдлаар бол тэгтэл ингээд бид нар урагшлахгүй байхгүй их. Яг үнэ. Тийм учраас бид нар энийг тэр үндсэн хуульд байгаа төрөх мэтлийн хуваарлтын алдаа тийм усыг хурл хариуцлага хүлээдэг бол ерөнхийдөө усыг хурлыг өргөцсөн бүрэлдэхүүнээ сонгодог бол гишүүдийн тоог нэмсэн тохиолдолд тэг юу яа тий суманд одоо улс төр чиглэлтийг багсгаж гэдэг юм уу энэ суур өөрчлөлтүүдээ бид нар хийгээд тэгэд улс төрийн намын хувь сонгуулийн хувьд цогцоорно өөрчлөлт хийж бид нар жоох урагшлал тэгэхгүй бол дахиад бид нар ингэж байгаад байна. Тухайлбал улс төрийн намын хуулийн одоо төслийг ерөнхийлөгчийн там газраас улс төрийн намууд ирүүлээд ирүүлсэн байсан үгүйдсэн л тэг тэрэн дээр жишээ нь нөгөө сонгуулийн хувьд сонгуулийн санхүүжилт улс төрийн намын санхүүжилт хоёрыг тусдаа хэвээрээ байна л гэж байгаа юм. Тэгэх юм бол бид нар улс төрийн намын хөл дээр хичнээн санхүүгийн хяналт хязгаарлалт нэмэргүй. Тэр сонгууль болохоор дахиад нөгөө мөнгө чинь гарч ирээд нэр дэвшигчийг дэмжиж гэдэг юм намайг дэмжиж гэдэг ингээд явчихна гэх мэт шин тий. Тийм учраас энийг бид нар бүгдлэр нь харах хэрэгтэй. Сонгуулийн тогтолцоо өөрчлөгдөх юм бол пропорционал сонгуулийн тогтолцоо хэрэгжилж болох нөхцөлд улс төрийн намуудын дотоод арчил үйл ажиллагаа тэр одоо юмнууд чи ямар байх юм бэ? Сонгуулийн хувьд наривчсан зохицуултууд ямар байх юм бэ? Ингээд бид нэр цогцоор нь хараад парламентын арчлыг жинхэнэ утгаар нь энэ тохиолдолд бичихнэ гэжээч цаашаа явах учраас энэ том бүхэл тогтолцооны өөрчлөлт байдаг. Тэгэхээр ингээд тогтолцооны өөрчлөлт байгаа чинь үндсэн хууль чинь суур хууль. Үндсэн хуульдаа бид нарт улс төрийн намын хуулийг өөрчилсөн байхад үндсэн хуульдаа өөр өөрчлөлт орчвол яг тухайлбал тэр эвлэлт нэгдэхийг хязгаарласан сонгогчдын 1% эвлэлт нэгдэжээс нам байгуулна гэдэг том одоо босго ийцэн тийм. Энэ босгыг хүчингү болгочвол улс төрийн намын хуулиа дахиад өөрчлөхгүй сууж яг. Тэгэхээр энэ дараалалаар явах хэрэгтэй. Энэ дараалалаар явах хэрэгтэй. За сая эцсийн тохиол. Улс төрийн намын санхүүжилтэр нэг л бид нар энэ хуулиа яг яах гэж юун зориулж өөрчлөх гээд байгаа юм бэ гэдэг асуултанд хариулах хэрэгтэй. Улс орноо хөгжүүлэх гээд байгаа. Хөгжүүлэхийн тулд. Гэтэл улс орны чинь хөгжлийн
дийлэнх мөнгө нь устрын намын санхүүжилт руу явчаад байна гэдэг. Жишээлхэд одоо хүн намын гаргасан тэр санаачлал манай арчилсан намын маш олон хүн дэмждэг. Өөрөөр хэлбэл суманд энэ улс төржилт чинь хэрэгс хитэрчлээ. Тэгэхээр миний санал бол одоо би юу гэж оруулмаар байна гэхээр 100,000 хүнээс доош хүн амтай суманд намын нэгж байгуулахыг хориглоно гэж би оруулах гэж бэлтэж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл тэр жижиг суманд ерөөсөө тэр юу хэрэггүй. Устрын намууд. Тэгэхээр яг хөөр одоо 360 сумыг зөвхөн хоёр нам гэхэд тэрний чинь байр маяр гэж талиж өгдөг. Ажиллах хүч мөч гэж талиж өгдөг байхгүй. Тэгэхээр ийм косметик засвар хийхгүй байя. Устрын нам чи өнөөдөр эдийн засгаа идээд байгаа учраас энэ идэдгүй харин улс орныг хөгжүүлдэг үзэл баримталтай юм устрын нам л болё гэдэг байхгүй. Тэгэхээр манай ер нь энэ өнгөрсөн 30 жилд яагаад бид нар ингэж арчилгээд ярьсан хэрнээ хүчтэй ингэ гоо өсрөнгөө өгч чадаагүй юм бэ гэхээр анх 90 онд энэ устрын намуудыг бүгдийг нь татан буулгаад бүгд нэг гараанаас гарах байсан байхгүй. Улс орнууд гэсэн буучин соц орнууд бүгд гэсэн. Орос төр өөр КПСС-ээ татан буулгаад тэр КПСС-ийн бүх хөрөнгийг улсын өмч болгоод тэгээд цаашаа намууд явсан байхгүй. Тэр манай хин дээр л алдчихсан. А бас элбэг дээр жүрхэлэх жоохтой нөгөө ухаалаг төр гэж гаргая гэсэн чинь тэхэд их гой санаа гарч ирсэн. Ерөөсөө энэ намуудын байртай байха болио, өмчтэй бохолё. Жишээлхэд парламентод авсан суудлынхын тоогоор метр квадратын төрөөсөр улс ингээд эзэмшүүлье гэж байгаа байхгүй. Тэр мөр л иймэрхүү нэг реформ юм хийхгүй тэгэл нөгөө л нэг сум болгонд нэг намтай тэгэл өмчтэй тэгэл одоо Монгол Ардын намын байрыг харалтаа ингээд төсөө хөрөнгөөр өчнө юм барьчихад тэрийг түрээслээл ингээ мөнгө олж мөнгө олж бизнес хийж. За сонгуулийн тогтсон дээр бид нар ер нь бол тал талынхаа ямар ямар байр суурийг хэлээ л дээ. Энэ дэр бас нэг яригдах зайшгүй бид нар цаг баг байгаа учраас зайшгүй ярих шаардлагатай нэг зүйл нь гишүүдийн тоо. Тэгэхээр гишүүдийн тооны хувьд за би амар шаргал докторс эхлэхээр байна л да. Гишүүдийн тооны хувьд одоо бид нар 76 байна те. Тэгэхээр за 1992 оны арчсан үйлчлэгийг баталж байгаад Монголын нийт сонгогч 1 сая байсан. За одоо бол яг сонгогчийн хувьд бол 2.3 сая орчим байна уу. Тэгэхээр энэ нөгөө нэг дахиад нөгөө дахиад тэр төлөөлөх чадвар чинь одоо алдагдаад байна. За 92 онд бол нийт Монголын өнөө 2 сая 100. За сонгогч нь 1 сая. Тийм сая. За одоо бол сонгогч нь 1 сая 600 мянга хүн амын төлөө нэг 3 сая 300 мянга болчихлоо. А гэхдээ хүмүүс бол яг зөв гадны орны жишээр хүн ам өссөн болохоор одоо гишүүдийн тоо өсөх ёстой гэдэг. За энэ нь бол яг нэгт аргумент. А гэхдээ энэ тогтолцоо өнөөдөр Монголд авбал манай би энэ хилээд байгаа нь Монголын онцлог гэж байна. Өнөөдөр манай төсөв ямар байгаа вэ? Өнөөдөр Монголын эдийн засаг ямар байгаа вэ? Хэдэн тэрбумын өртөө байгаа вэ? Өнөөдөр эргэл дахиад энэ гишүүдийн тоо нэмгээр эргэд авч үзэх үү? Эргэд бол байнгын эсрэг санал өгдөг байхгүй юу? Тоог л таны эргэд гээд байгаа судалгаа тэг сонгогчдын судалгаа байна. Сая чинь 2019 онд үндсүүлийн нэмэлт өөрчлөлт явсан шүү дээ. За энэ дээр чинь бас Томас Гинсбургтэй бид нар хамтар судалгаа хийсэн. А ерөнхийдөө ингээд энэ судалгаанууд ихэр бол иргэд бол гишүүдийн тоог бол ерөөсө байнгын дэмждэг үү. Гэхдээ тэр нь таны нөгөө нэг төрөний хилээд байдаг манай нөгөө иргэдийн өөрсдийнх нь сонгуулийн тогтолцооны талаарх мэдлэг мэдээлэл сонгогчийн боловсралтай холбоотой асуудал байх боломжтой юу? Уу энэ юутай холбоотой вэ? Энэ 76 иргэдийн итгэлийг олж авч чаддал ажиллахгүй байхгүй. Хэрвээ иргэд тэр 100 бас ч өөрчлөгдөхгүй. Уу иргэдийн итгэлийг олж авч үнэхээр парламентын гишүүн гэж үнэхээр одоо ингэж биднийг төлөөлж ажилт юм байна. Аха. Гэт авал одоо нэг нам байгаа бол таны хэлдэг нэг нам байгаа. Иргэд одоо итгэж байгаа байхгүй. Нэг нам байгаа учраас тийм. Тэгэхээр тэрэнд нь сонголт өгчихсөн өөрчлөгдөхтэй байгаа. А нөгөө талд уучлаарай би гишүүдээс за 76 гишүүн багтж байгаа. За энэ талд нөгөө талаас нь их болгохлоор дахиад төсөв 20 гишүүн нэмэхээр тийм их төсөв гарахаар уу? За тэгэхээр энэ парламентын тооны асуудал бол яг цэвэр одоо төсвийн асуудал гэхэр бас үгүй юм аа. За энэ бол улс орны үндэсний айлгүй байдал. За парламентын одоо хувь тогтоох чадвархан асуудал аа. За тухайлбал одоо ингээд цөөхөн үнэтэй парламент дээр нэг гишүүн ногдох одоо эрсдэл буюу тухайн гишүүн ногдох одоо эрх мэдлийн төвлөрөл хүчтэй байгаад байдаг. За энэ бол одоо хамгийн гол одоо шүмжлэлтэй тал байгаа даа. За тийм учраас 2019 онд үндсүүлийн нэмэлт оруулахдаа 39 гишүүнээр одоо хууль баталдаг болсон.
За тэгтээ хоёр том өршөлтөө за эдийн засаг болон геополитикийн хувьд одоо хийхэн хамааралтай Монгол улсын хувьд 39 гишүүн одоо Монгол улсын үндэсний стратеги аюулгүй байдлыг одоо батлахад бас чамлалтай дүн байгаа. Тэгээд тэндээс тий олонхан тий. За тийм учраас нэгдүгээр одоо гишүүдийн одоо энэ эрх мэдлийн төвлөрийг сааруулах, хоёрдугаар нь үндэсний аюулгүй байдлын одоо томоохон шийдвэрүүдийг гаргах. За тэгээд гуравдугаар нь одоо энэ парламентын одоо ажиллах чадах буюу одоо хууль тогтоох чадварыг нэмэгдүүлэхэд тоо ерөн чухал. За тэгэд энэ дээр бол одоо манай үндсэн хуулийн хувь судлаач Эрдэмтдийн одоо маш олон жилийн одоо судалгаа байгаа. 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт яг энэ асуудал манай одоо хилцэгдэд цөөн гүшин саналаас унжилсан. Тэгэхээр ер нь бол одоо гол одоо Эрдэмт бол хэлдэг арчлал бол тодорхой асан үн цэнтэй байгаа, үн өртөгтэй байх хэрэгтэй. За бид нар яг ямар одоо үед арчлал зориулсан одоо сонгуулийн төсөгийг батлах юм, ямар үед одоо аюулгүй байдлыг илүү тооцох юм гэдэг. Тэгэхээр тийм учраас сонгуул болон одоо арчлалаас бид нар тодорхой хэмжээний одоо эдийн засгийн үн өртгийг тооцоолох хэрэгтэй. Тийм учраас нэг 20 гишүүний тоо нэмлээ. За 40 гишүүний тоо нэмлээ гэдгээр эдийн засгийн өртгөөс илүү аюулгүй байдлын одоо үнцгийг бол илүү тавих хэрэгтэй. Аа. Ер нь хэд орчим гишүүн байв л. За энэ дээр бол одоо үндсэн хуулийн эрх зүйн судлаачид бол ер нь 120 гэж тоо байдаг тийм. Тэгэхээр одоос дахиад судлагыг шаардлагатай. За ер нь бол энэ улс төр геополитикийн нөхцөл бол нэлээд бас хэцүү байгаа. Аа бидний тооцоологдоогүй томоохон бас энэ үйл явц цөлийн хэдэн сар өрмжин. За тийм учраас одоо парламент бол аюулгүй байдлын дараалалныхаа хувьд бол юу хүчтэй байх ёстой гэдэг манас харагдчихна. Тэгм учраас яг одоо бол ингээд судлаач нар тооцоос хийж л байгаа. За жишээлбэл танад талаас гишүүдийн тоон дээр ямар байрсан юм бэ? Ер нь бол нөгөө дэлхийн парламентын арчльтаа тэгтээ хөгжингүй тий. Тэр улсуудыг бид нар жишэг болгож жишээ болгож авах хэрэгтэй байна. Тэр улсууд бол парламентын гишүүдийн доо манайх шиг юм цөөн байхгүй. Энэ нэм төрүн төлөөлөл гэсэн сая мөнхцэг гишүүн гэсэн тодорхой үндслүүдийг хэллээ тий. Зүгээр нэг жишээ аваад үзэхэд Норвеги улс 5 сая хүн амтай 1699 парламентын гишүүнтэй тий. Тэр улс Норвеги улс бол төрсэн хүүхэд болгоно 1 сая долларын хадгаламжтай төрдөг ийм одоо амжилттай парламентын бүгд нарамтх улс тий. Гэх мэтчлээ. А тэгэл энэ дээр бол улс төр судлах нөгөө нэг бас нэг онлайн юу байдаг куб язгуурын хууль. Тэрүүгээр бодох юм бол бид нарт 3.4 саянтай Монгол улс бол 150-50 гишүүнтэй байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоогийн 76-ыг дахиад нэмчих хэрэгтэй. Гэхдээ бид нар энэ нөгөө хүмүүс дургу байгаа нь үнэн. Өнөөдөр улсын хурал улс төрчдийн нэр хүнд муу байгаа нь үнэн. А гэхдээ ийм байлаа гэд бид нарт саяхан хэлсэн тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлын асуудлуудаа харгалзаж үзэхгүйгээр зөвхөн одоо олон нийтийн санаа бодолд тулгуурлаад ябвал ямар болох вэ тий? Харин олон нийтэд ярьж ойлгуулад яагаад энэ гишүүдийн тоог нэмэх ёстой юм бэ? Ямар үндэслэл шаардлага байгаа юм бэ гэдгийг ойлгуулж улс төрийн коммуникац хийж тий хилэлцэх хэрэгтэй байгаа хэрэг үү? Тэгэхээр бид нар бол хилэлцээ гэдэг ихний ямыг гаргаж тавьж байгаа юм. А тэгээд энэ одоо бидэд бас нэг бүдүүч тооцоож үзэж байгаа юм л да. Одоо энэ их хурлын 76 гишүүн ч юм бол 10 тэрбум байд юм байна жилдээ тий. Тэгээд дахиад нэмэгдүүлээгээд 20 тэрбум сай арчил тусгаар тогтнол чи өөрөө үнцэнтэй зардалтай гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ зардлыг бид нэг үүрэхэд нөгөө талд нь тендерийн хулгай, тэ хөгжлийн банкны хулгай буу муу хууль гарснаас иргэдэд учирж байгаа, тэ алдагдсан боломжийн өртөг дарамт шахалт, тэ тэр хэдэн их найдын хөрөнгийг бид нар үргүү зарахгүй байх боломж нь үүсэх байхгүй. Гэх мэт энэ тал талаас нь энийг бид нар харж үзэх хэрэгтэй. Энэ дээр яг би мөхцөг гэсэн үр цагтай санал нэг байна. Өөрөөр хэлбэл нөгөө парламентын дархлаа, арчлалын дархлаа, улс орны цар тогтнол одоо аюулгүй байдал гэдэг чинь одоо тэр гишүүдийн хэд 3 тэрбум байна уугүй юу тэрнээс хамаагүй өөр үнцэнтэй байхгүй. Тэр зардал бол зүгээр 70 дугаар асуудал. Тэгэхээр одоо дэлхийн улс орнууд ямар байдалд орж ийн гэхээр одоо ерөнхийлөгчийн засгалтай сурч парламент руу шилжиж байна. Тэгэхээр би нэг жишээ хэлэхэд бид нар нэг гадны парламентын гишүүдтэй ингээд хоол идээ сууж яхад танах ягаад тэр Шанхай хамт ажиллагааны багт орохгүй байгаа юм бэ гэхэд манай хит хитэн гишүүн тэгж хариулжсан байхгүй. Манай ер нь хит ингээ парламентаар энийг хилэлцэхэд бол энэ бол баг дэмжлэг авахгүй гэсэн юм хэлсэн. Тэгэнгүүт хажууд нь эсвэл хүнч харин тий эднийхэн чинь 76 Чингис гээд өөрсдөө бодсон хүмүүс байдаг байхгүй. Тэгэхээр эн чинь өөрөөр хэлбэл нөгөө бас одоо гишүүд чинь эн дээр саналаа өгтөө энэ чухал асуудал дээр бол сайн хандаа шүү дээ. Тийм учраас хоёрт гишүүд дээр нэг ингэж ярьж байсан одоо шүлэг манай аав бах одоо аав ингэж ярьсан. Хууч одоо хоёр танхимтай байсан. Тэгэхээр ардын хурал нь бол нөгөө бүх аймагуд те одоо үндэстэсний төлөөлөл ороод дээд танхим нь бол голцоо нөгөө хууль хүмүүс их байсан гэж ярьдаг байхгүй. Тийм учраас хууль их алдаагүй гардаг. Голцоо хуулийн хилцүүлгээд тийм тэгээд хуульчд их байсан гэж. Тэгэхээр бол энэ бас хоёр юутай байсан үеэс
байгаа ч одоо нэг парламенттай үед бол гишүүдийн тоглолт нэмсэн л зүгээр. Ер нь жоохон хүчтэй тэг олуулаа ийм багсмыг бид нар бас ярих байсан ш хугацаа байхгүй бас учраас одоо бид бүхэнд ерөөсө 4 минут төрөх хугацаа байна. Тэгэхээр би та бүхэнд бүгдэнд нэгч боломж олгоод 1 минутанд яг багтаагаад өнөөдөр яг өөрсдийнхөө одоо сүүлийн шийдэл тэндээсээ хэлнэ гэж хүсэж байна. Яг 1 минутанд багтаа. Таны сэтгэл зүйн. Тэгэхээр аль улсын би зөксөн уучлаарай. Тэгэхээр аль улсын үндсэн хууль тусгаар улсын одоо баталгаа за ард түмтэйгээ ирсэн нийгмийн гэрээний бичвэрэнд байдаг. За тийм учраас үндсэн хуулийг өөрчлөх асуудлаар бол олон түмнийхээ саллыг сонсож өргөөрөнд зөвшөлт хийх ёстой. За ингээд одоо үндсэн хуулийнхаа суур зарчим, суур концепцийг хөндөхгүй байх ёстой. За тийм учраас улс төрийн намууд иргэд маань хэрэгцээ одоо үндсэн хуулийн нэмэлт хийхэр бол санал өсөлттэй өргөнөөр ирүүлж хилцүүлээрэ бүгдээрээ хилцэл бурууг гэж манай ардын цэцүү байдаг. За тийм. За одоо үндсэн хуулийн гол манаач бол үндсэн хуулийн цэц гэж ярьдаг ш. Гэтэл үндсэн хуулийн цэц нь өөрөө ийм буруу шийдвэрд гаргадаг. Өөрөөр хэлбэл 12 оны сонгуулийг болно гэж хэлээ цэцэн дүгнэлтэд гаргаад бүр их суудлаараа шүү. Одоо хилэлцээд эцсийн шийдвэр болчихж байгаа байхгүй юу? Улсын хурлаар. Тэгээд 12-оос 16 онд парламент яваад одоо маш олон хууль тогтоомж гаргаа явцсангууд 16-нд дахиад захиалгаар болохгүй гэж ингэнгүүт ингэж. Тэгэхээр би бол одоо ямар байр суртаа байгаа хэр би нэг тогтоолын төсөл утгагүй өргөн барих гэж байгаа. Энэ тогтоолын төслөөр эхлээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт явахаас өмнө энэ их хурл өөрөө нэг учраа олоодох гэж үнэхээр та нар энэ холимог тогтолцоо хүсэж байгаа мó хүсэхгүй байгаа мó тэгээ санал хураасан ч хүсэхгүй гэж болов ш. А дээрэс нь энэ цэцчээ ер нь хэдэн оныхын зүв байсан дунд судлалын шийдвэр зүв байсан мó зүв гэдэг дээр би бас энэ юу өрцөг өргөн барьсан байгаа. Хурл дээр өөрчлөлт рүү гэж байгаа юм. Тэгэхээр өөрөлд би энэ хооронд их хурл нэг дотроо очиж олчих цэцтэйгэл гэсэн юм зүйлтэй. За ойлголоо. За таны 1 минут. За миний зүгээс л бол энэ сонгуулийн тогтолцооны өөрчлөлт, төр эрх мэдлийн хуваарлтын алдаагаа засах үндсэн хуулийн өөрчлөлт. Энэ бүхэн бол биднэрт одоо цаг хугацаа байхгүй болчиход байна. Бид нар энээс ухрах эрх байхгүй. Цаашдаа эрх 10 жилд Монгол улс тусгаар улс байх уугүй юу гэдэг ийм асуудал дээр тулчаад байгаа учраас үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын хуулийнхаа одоо процессыг дагаад, тий, шаардлагатай бол тэр журмын хуульд нэмэлт өөрчлөлт оруулаад ингээд одоо бүгдээрээ хэлэлцэж байгаад энэ зөвшөлтсөл энэ боломж байгаа дээр энийг өөрчилж авахгүй бол 24 оны сонгуулиас хойш боломжгүй болох гэдэг. Тийм учраас яаралтай энэ асуудлыг одоо эрх барьж байгаа намын зүгээс бас одоо ардсан намаасаа ч гэсэн дэмжиж хамтарч одоо шахаж энэ асуудлыг шийдэх ёо гэж тий. За таны нэг юм. Одоо эцэст нь хэлэхэд бол би энэ зүйлсээ нэгдүгээр нь судалгааны сурлаас байл. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт болсон сонгуулийн тогтолцоо. За дээр нь ард түмний санал асуу одоо ард түмний хилцүүлгийг их сайн хийгээсвэл өөрөөр хэлбэл энэ сонгуулийн тогтолцоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хэн нэгэн одоо улс төрийн нам одоо ялах биш ард түмний хүсэн хүлээсэн өөрөөр хэлбэл ард түмний ялаасаа хэлэл гэж хэлж байна. За маш их баярлалаа. Тэгэхээр за амар жаргал докторийн сүүлийн дүгнсэн үг бол манай төлөв баг өнөөдөр дүгнэлт болох болох гэж бодож байна. Эцсийн бүлэгтээ ард түмний ялаасаа гэдэгт бүгд санал нийлж байгаа. Дээр нь үр цагуулчаас бас алтан яг энийг шийдэж болох алтан цаг үе нь одоо юм биш үү гэдэг юм байна. Тэгэхээр нөгөө талдаа бас дахиад бүх намуудын төлөөлөл байгаа учраас саяын тэр судалгаатай хандаасаа хилэлцүүлэг нээлттэй хилэлцүүлэг саналуудыг аваасаа гэдэг дээр бас та бүхэн давхар уламжлалтай гэж бодож байна тий. За нүүр шийдлийн төрөлхийн энэ удаагийн дугаар ийм хүрээд өндөрлж байна. За бид өнөөдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт за тэр дундаа сонгуулийн тогтолцоо гэсэн сэдвээрэнд ярилцлаа. Эрх толгойн цагтаа иргэд уулзъя. Баярлалаа. Баяртай өдөр хүртэл.